болохгүй юу нартай гээгээд тасарч болохгүй юу би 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 гэж болохгүй юу бит гэчээ газараа цусалж болд юм уу хүсэл хийн мисталын зүсэл тий 13 оны дорд хипхоп төгсөл тий зүс мэдхийн дистаур юу мэдхийн сонь гарууд найзуудад бараг бүх сүнсхийн буруу буруу төрү бобол төрү хутар төрүүнд харин санаан түрээнд ноён нуруу урган соёо нургаа тугран маяг бодож иглүү 20 түрээ харсан шүү бүгдээрээ нүдээрээ энэгээрээ юу тайван бодох мэдэрдэг хэдэрдэг хөдөл өхий байж одох тачиггүй мэдрэмж бүгдээрээ ногор бодох орон дотор мөнгө тодор сефисэр зүгэд хий хор явн хор биш жор хатгална хоёр хүдэ аав хүн ичлэл бадгална хорчин зар тээвэн сараа сатгана хоёр үг зөргөл мань гараа атгана харсан шүү бүгдээрээ нүдээрээ энэгээрээ юу тайван бодох мэдэрдэг хэдэрдэг хөдөл өхий байж одох тачиггүй мэдрэмж бүгдээрээ ногор бодох орон дотор мөнгө тодор сефисэр зүгэд хий би чи мого би тик таха гутоди го би чи мого би тик таха гутоди го Good to go. Be.